Дархуул аймгийн Азсагдрын санаачилгаа Шарын гол сүмд эмч мэрэгчлүүдийг ажлын байран дээр нь чадвахжуулах, дадгажуулах сургалт 2017 оны 5 дугаар сарын 13-нд боллоо. Сургалтын хүрээнд 3 дугаар эмнэлэг эхнэл хасын Эрдэнтэн багш нар ирж, арьс өнгө, хоол боловсруулах хэрэгтэн эмэгтэйчүүд, зүрх судас, дотор мэс заслын чиглэлээр хичээл орхон зэрэгцээ тус сумын 500 гаруй иргэдэд нарийн шинжилгээ хийсэн байна. За өнөөдөр 5 сарын 13-ны өдөр Дархуул аймгийн Шарын голын сумд тэг ангаахын шинжилгээ хааны үндэсний их сургуулийн багш нар болон за эхнэл хэсгийн эдүүн шинжилгээний үндэсний төвийн да хамтарсан баг ирж Дархуул аймгийн нийт өрхийн эмч нар болон сумын эмч нарт ажлын байран дэх тасралтгүй хөгжих одоо энэ сургалтыг зохион байгуулж байна. Мөн Шарын гол сумынхаа нийт таард иргэдэд одоо үндсэн 6-7 чиглэлээр эрүүлэндийн тусламж үйлчлэгийг одоо энд үзүүлж байна. За өнөөдрийн хувьд бол нийтдээ үндсэндээ 380 гаруй хүн бол одоо өдөөс өмнө үйлчлэг оншилгоонд бол одоо хамрагдсан байна. Энэхүү сургалтад ангаах ухааны их сургуулийн арьс харшил судлалын тэнхимийн багш Оюун Цэцрал, Шастны 3 дугаар эмнэлгийн хоол боловсруулах эмгэг судлалын тасгийн эмч Баярсайхан, их барих эмэгтэйчүүдийн их эмч Цэнгэл, зүрх судлалын тэнхимийн багш Батэрдэн, мэс заслын ахлах зэргийн эмч Маналжавнар урилгаар ирж өрх сумдын эмч нарт холбогдох чиглэлээр хичээл орсон юм а. Энэ зүрх судлалтай зүйл дээ. Аха. Ийм бичлээ. Тэгээ шинжилгээ өгсөн. Сэтгэл гайгүй. Юу юм таарэ. Юу данда даралт хийх мэнэ. Даралтны юм уу ди. Гайгүй. Ингээд үзүүлээд юу сайхан байна уу? А би болохоор хоёр хүүхдээ үзүүлсэн. Хүүхдийн эмч зөвлөд гарч байна. Ер нь яг ер нь сэтгэл төвшөд бас хот бат руу явж үзүүлч чаддгүй байсан. Энд дээд үзүүлэхээр бас айгу бас сэтгэл хангамжтай л энэ дээ. Өөрөө болохоор бацхан эмчэд үзүүлсэн. А тэгээ ер нь зөвлөгөө аваад ингээд өмнө нь бол яг ирж үзсэн сайн мэдгүй бодвол ирдэг байсан баг. Би бол ер нь үзүүлж байгаагүй. А энэ удаагийнхад бол хамгаалцсан да одоо сэтгэл айгу маш хангамжтай. Сэтгэл хангамжтай. Сургалтыг явуулснаар эмч мэрэгчлэнүүдийг ажлын байран дээр нь чадвахжуулж, сумын ард иргэдэд үзүүлэх тусламж үйлчлэгээний чанар хүртэмж сайжрах давуу талтай ажээ. Мөн энэ үеэр Дархуул аймгийн өрхийн эрүүл мэндийн төвийн эмч зөвлөгчд давхар сургалтанд хамрагдлаа. Өнөөдөр Улаанбаатар хотоос 3 дугаар эмнэлгийн чадварлаг залуу эмч нарыг мөн эхнэлхсэн эдүүн шинжилгээ төвийн бас чадварлаг эмч нарыг урж авчирсан. Бас өнөөдөр хамгийн түрүүнд сум аймгийн иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг үзүүлдэг өрхийн эмч нар болон баг эмч нар эмч нартай ингээд үе шаттар юм сургалтуудыг зохион байгуулж байна. Эдгээр сургалтуудаас бол манай эмч нар мэдээж өөрсдийн сонсоогүй бас бусад чадварлаг эмч нарын туршлагыг одоо өөрсдийнхөө ажилд бас гэж хэрэглэх, нэвтрүүлэх юм боломжийг бол бид нээж өгч гэж бодож байгаа. Тэгээд ингэснээр манай өрхийн эмч нар бол сумын эмч нарын чадвар тодорхой хэмжээгээр нэмэгдэж бас эрүүл мэндийн үйлчлэгийг бол чанартайгаар одоо ингээд бас иргэдтэй үзүүлэх хаа гэдэгт одоо бүрэн итгэлтэй байгаа.